За манайхаан, энд аймар зүйл болж байна. Би бүр шоконд ороод сууж гин. Тэгээд та нарт энийг харуулах гэж байгаадаа бүр өөртөө итгэж чадахгүй байна. Одоо тэгээд та нарт харуулъя. Та нар бүр энийг харах юм бол надаас илүү шокорж магадгүй, эсвэл яа мэдэхгүй яг юу гэж хэлэх юм те. Маш аймшигтай зүйл энд яг одоо болоод байна. Та нарт одоо харуулъя. Бэлдээрэй. 100 мянга. Бид бүхэн 100 мянга болцсон байна. Харалтаа. 100 мянга. 100 мянга. За мэндээ байцгаана уу, тэгэхээр өнөөдөр бол 2025 оны 6 сарын 25-ны өдөр. Тэгээд энэ яг ямар учиртай өдөр вэ гэвэл бид бүхэн 100 мянга улаа болжээ. Бүгдээрээ бүгдээрээ тэмдэглэе. Оо уутгай байцгаа чөлөө урагшаа. За ямар тач тэгээд юуны өмнө subscribe дарсан нийт 100 мянган хүндээ маш их баярлалаа. Тэгээд саяжингаа би бүр ингээд 100 мянга хүрчлээ гээд ой модоор дүүрэн орилж гүйгээл, гэрт ирж орилж гүйгээл, гэрт тойрж орилж гүйгээл, юу нөгөө гэртээ ганцаараа Кевин гэртээ ганцаараа үлддэг шиг тэрнээс бүр аймар юм боллоо. Тэгээд одоо жоохон өөрийгөө жоохон дараад жаахан даруухан байж байгаа дээрээ бичлэг хий гэж бодсон боловч далдганаад байна л даа. Уучлаарай гэдэг. Йоо тэгээд яа маш их цочирдож байна л доо. Яг үнэндээ бол миний 20 насны төлөвлөгөө яг үнэндээ 10 мянган subscribers байсан. Тэгтэл ингээд 100 мянган subscribers бүр ингээд бичлэг хийж эхлээд жил ч болоогүй байхад хүрчлээ. Би яг 2 сарын 1-ээс эхэлж бичлэгүүдээ оруулж эхлээд одоо бол ингээд нийтдээ ардаа 145 хоногийг ардаа үлдээгээд 148 бичлэг хийгээд бүр ингээд өдөр болгон бараг бичлэг хийгээд одоо ингээд 100 мянган subscribers-тай болцсон байна. Ерөнхийдөө 5 сарын хугацаанд гэсэн үг. Тэгээ бүр ингээд хөдөөнөөс ингээд бараг анх удаа 100 мянга хүрсэн YouTuber болох гээд байна уу, яах гээд байна. Гэхдээ надаас өөр тийм YouTuber-үүд байж магадгүй, би мэдэхгүй байгаа болохоос байж байж магадгүй. Ямар тач баярлалаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Йой. Тэгээд аймар олон хүнд баярласан сэтгэлээ хэлмээр байна л даа. Одоо манай амар санаа найз маань байна, Черри мөнгөч найз маань байна, манай Черри ах маань байна, манай тэгэл маш олон хүн байна. Ингээд нэр бол ингээд пүү юу вэ ингээд маш олон байгаа. Тэгээд 5 сарын хугацаанд надтай хамт байж бүр ингээд 100 мянган subscribe болгосон та бүхэнд баярлалаа. Тэгээд энэ бол мэдээж 100 мянга special видео. Тэгээд энэ 100 мянга special видеон дээр яг юу ярих вэ гэхээр яг яагаад YouTube хуудас нээх болсон, YouTuber болсон тухайгаа би та бүхэнд тайлбарлаж өгөх болно. Тэгээд бас дээрэс нь өөрийнхөө намтраас жаахан ч гэсэн та нарт богино хугацаанд тайлбарлаж өгөх болохоор та нар бичлэгээ дуустал нь үзээрэй. Тэгээд бас лайкаа дараарай. За тэгээ шууд яриандаа орцгооё дөө. Үе. 100 мянга. Аа. Тэгээд бид бүхний энэ удаагийн бичлэгтээ миний маш их хайртай зүйл маань зочин маягаар оролцох байгаа. Тэр нь По луугийн дайчин. Энэ бол яг бидний 100 мянга хүрсэнтэй бас маш том холбоотой зүйл гэж хэлж болно. Яагаад гэвэл Kung Fu Panda дээр По жирийн нэг хулсны бүдүүн баавгай ч гэсэн агуу луугийн дайчин болдгийг та бүхэнд харуулж байгаа. Харин би болохоор хэдий хөдөө байгаа ч гэсэн 100 мянган subscribers-тай болж болдгийг харуулж байна гэдэг байхгүй те. Тэгээд ямар ч тач энийг ингээд хажуудаа тавьчихсан ингээд та бүхэнд ярих гэж байна.